Вау, залуучуудаа өдрийн мэнд хүргэе. За, тэгэхээр Тэнүүн, Уужим, бид аав хүү гурав одоо дэлхийн алдартай. Тодруулж хэлэх юм бол Оросын хамгийн алдартай Кубаночко гэж энэ гайхалтай брендийг өнөөдөр Монголынхоо аз жаргалтай гэр бүл болгонд бид гурав одоо танилцуулах гэж байна. Товчхондоо гэхэд бол энэ шош байна, хоёр төрлийн шош байна. За, энэ одоо салат байж байна. Энэ бас нэг мөөхтэй шош байна. За, тэгээ энэ огурцын салат, помидор, наран цэгийн тос, энэ икра байж байна. Хүүхэд болгоны бага багадаа бид бүхний идэж өссөн икра байж байна. Энэ бол манай Оросын холбооны улсын гайхалтай шилдэг бүтээгдэхүүнүүдээр тодорч Гран при шагналыг авсаар байгаа энэ Кубаночка гэдэг бүтээгдэхүүн байж байна. А та бидний сайн мэдэх хар тэнгисийн эргийн үржил шимтэй тэр Кубан нутагт ургуулж савласан ямар нэгэн генийн өөрчлөлтгүй ийм одоо цэвэр Оросын уламжлалт технологиор үйлдвэрлэсэн ийм бүтээгдэхүүн байна. Тэнүүний хувьд хамгийн идэх дуртай нь энэ те. За, энэ бол хамгийн хэрэгтэй шош. За, энэ шош бол хүүхдэд Мөөхтэй. Мөөхтэй. За, манай хүний тураахад хэрэгтэй бас. Тэнүү хэлж штэ, энийг хэдвэл хүн тураахад хэрэгтэй гэнэ. Эмэгтэйчүүд бас турна гэж боддог чаддаггүй. Эмэгтэйчүүд туръя гэж боддог чаддаг бай гэнэ. Манай хоёр ч бүр надаас илүү ярьж штэ. Турахыг хүсэж байгаа улсууд энийг хэрэглэж болно. Уургаар баялаг яг үнэ махыг орлоно. Хоолны оронд энийг хэрэглэж болно. Энэ тэгээ хамгийн гол нь бол цаг хэмнэн. Дээрэс нь хүүхдүүд одоо амин дэмтэй, тэжээллэг. Өглөө хичээлдээ сургуульдаа энэ бас яарсан үед бол энэ бол хоолыг орлоно, амин дэмтэй ийм бүтээгдэхүүн байгаа. Ингээд талхан дээрээ бид нар бол ихэвчлэн одоо ингээд өглөө хичээлдээ гарахдаа ч юм уу өдрийн цагаар ингээд хоолны хажуугаар хэрэглэхэд бол хамгийн тохиромжтой юм. Аав нар маань төдийлөн одоо байнгын бас хоол хийгээд байж чаддаггүй шүү дээ, тийм ээ. Тэгэхээр маш их одоо хурдан цагийг хэмнэж будаа агшаагаад ерөөсө будаан дээрээ энэ бэлээ одоо энэ бүтээгдэхүүн шошоо бол ингээд сайн хутгачихна. Манай хоёрын хувьд бол энэ будаатай шошинд бол их дуртай. За, тэрний сонгосон энэ ногоо бол Оросын уламжлалт технологиор үйлдвэрлэсэн ийм ямар нэгэн генийн өөрчлөлтгүй ийм цэвэр ногоо ийм. Би энийг бол аавуудын үнэнч туслах гэж нэрлэх дуртай. Ажлаасаа хоцрож байгаа хүүхдүүдэд замаараа хичээлд нь хүргэж өгнө. Энэ одоо бүх цагийг хэмнэхэд бол энэ салат бол аав нарт маань хамгийн их хэрэгтэй шүү гэдгийг бас өөрийнхөө зүгээс та бүхэндээ хэлмээр байна. Ингээ өнөөдөр бид бүхэнтэй хамтдаа байсан та бүхэндээ хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе ингээд Уужим, Тэнүүн, Алтаншагай аав хүү гурав та бүхэндээ Оросын алдартай Кубаночко брендийг танилцууллаа. Гэр бүлдээ эрүүл мэндэд нь хөрөнгө оруулалтыг хийгээрэй. Аль ихийг аваарай. Баяртай. Кубаночко уламжлалт Орос технологи. Баянбүрдийн зүүн талд Гэрэлтөв. Утас 32 28 23.